Эрүүлмэндийн яам үзүүлж байна. Гэр бүл хүүхдийн эсрэг хүчирхийллийг мэдээлэх нь. Энэ хуршийн залуу дахиад л ихнэр хүүхдүүдэд ойлуулад эхэллээ. Цагдаад хэлэх үе яах вэ? Өөр хаана мэдээлэх ёстой байдг юм болоо? За, ир имийн хооронд элжиг бүж ороол гэдэг юм. Ингэсгээ зүгээр болох байлгүй дээ. Эсвэл өөр хин нэгэн хэлхэл байлгүй. Мэдсэн л бол заавал мэдээлж байгаарэ гэж багш хэлсэн. Хэжээ, энэ утасны дугаарууд нь байна. Хардаа. Тэгэлгүй яах хөө минь. Аав нь одоохон залгаад мэдээлэл өгье. Сайн байна уу? Та гэр бүлийн хүчирхийллийн талаар дуудлага мэдээлэл хүлээж авах утсанд холбогдсон байна. Танд юугаар туслах вэ? Та хүчирхийллийн талаар мэдсэн л бол дараах дугаартаа заавал мэдээллээрэй. Цагдаагийн шуурхай дуудлага 102, гэр бүлийн хүчирхийллийн мэдээллийн утас 107, хүүхдийн хүчирхийллийн утас 108. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран эрүүл мэндийг дэмжих сангийн дэмжлэгтэйгээр бүтээв.